Сайн мэцгэн уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Цэкрум эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн ярих хэрэг бол чадварлаг кэн мөрдөгч илрүүлсэн хоёр дахь хэрэг. Хэрвээ манай байнгын үзэгчд санаж байвал би сарын өмнө кэн мөрдөгч илрүүлсэн нэгэн хэргийг та бүхэндээ ярьж өгч исэн. Зочид буудалд зодуулаад хээр хөдөө замын ажид хаягдсан нэгэн эмэгтэйн тухай гардаг чимдааны хэрэг гэдгээр алтартай хэрэг. Хэрвээ үзэж амжаагүй хүмүүс байгаа бол доор линкийг нь оруулъя. За ингээд бичлэгтээ орцгоё. 2010 онд Кен дахин нэг анхаарал татгуу цэргийг шийдсэн. Техас мужийн Хьюстон хотоос нэг цагийн зайтай Вермонт гэдэг хот байдаг. 118 мянган хүн амтай Техасын өмнөд хэсэгт байрладаг учраас дулаан уур амьсгалтай. Энд 55 настай нэгэн залуу бизнес аяллаар ирдэг. Зургийг нь харуул туранхай, өндөр, богино үстэй, сахалтай, цагаартан залуу. За энэ залууг Грег гэдэг. Уг нь Грег Лузиана мужийн Лафейт амьдардагч. Ажилласаа болоод байнга бизнес аяллаар явдаг гэжээ. Тэдний нэг нь Техас мужийн Вермонт байсан. Грег хин эрчим хүчний компанид инженер идэг. Инженер идэг хүмүүс мөнгө сайвалт юм байна. Мөн дээрээс нь маш амжилттай яваа инженеруудын нэг байжээ. Залуудаа хөлөг онгоцон дээр ажиллаж байхдаа 20 гаруй настайдаа ихнэр Сюзитэйгээ гэрэлсэн. Сюзи рок хамтлаг дуулдаг гэжээ. Хэрвээ YouTube-ээс тайвал түүний дуулчгаа бичлэг нь байдаг. Маш итвэхтэй, цоглог эмэгтэйсэн ч тэд сайн тохироогүй учраас салсан. Нилээд хугацааны дараа 40 гаруй настай байхдаа Сюзи Грегт дахиж уулзгаая гэж хэлсэн. Грег харин энэ дуудлагыг л хүлээж ийсэн болохоор нийлж хоёртой амьдралаа эхлүүлсэн. Грег инженер гэжсэн бөгөөд дүү Майклтайгаа нэг компанид хамт ажиллаж байлаа. 2010 оны 9 сарын 3-нд Грег ертөнцийн бизнес аялалт явна. Өглөө эрт тусаар Лузиана мужийн Лафейтаас 2 цагийн зайтай Техасын Вермонт руу явдаг. Энэ хотод Грег гэрэх болгондоо MCM Elegant гэдэг зочид буудалд байрладаг гэжээ. 9 давхар 205 өрөөтэй 3-аас 4 оттой буудал. Ингээд Грег 3 давхрын 348-ын тоотын өрөөнд орсон. 2 оноод 9 сарын 15-ны 3 дахь өдөр болсон. Грег угаасаа томилтоор их явдаг болохоор буудал байрлах нь өдөр тутмын амьдралынх нь нэг хэсэг болсон байлаа. Ажлаа тараад буудлын өрөөндөө орж ирээд аль хэдийнэ хийдэг датлуудтай болсон байсан. Хамгийн түрүүнд орж ирээд эрг насааж дараа нь чимданаасаа хөмсөөгүй хувцнуудаа гаргаж шүүгэн дийн. Цамцнаас бусад хувцнуудаа чимдаандаа тэр чигт нь үлдээгээд хэрэгтэй үедээ гаргаж өмсдөг гэсэн. Ингээд усанд ороод унтлахын хувцаа өмсөж унтах бэлтгэлээ бүгдийг нь хийн. Тэрээр унтахдаа ч эрг насаалттай унтдаг гэжээ. Техас халуун чиглэг. Грег гэртээ хэсэн ч эргоно байнга садаг гэсэн. Ингээд орондоо ороод дэрэн алт суугаад кино үзэхэр тухтай хэвцдэг. Ийм үед бүх зүйл гарт ойрхон байвал амар идэг учраас Грег утас, таймаг, үнсний сав, шоколад, нэг лаз, шар ариг зэргийг хажуудаа бэлдээд Iron Man 2-ыг үзчихжээ. Маргааш нь буюу 9 сарын 16-ны 4-р өдөр боллоо. Сьюзи нөхөртөөгөө холбоо барих гэсэн Грег утас авсангүй. Грег томилттой байх үедээ өглөө сэрэнгүүтээ Сьюзитэй ярьдагч тэр өдөр утасаач авсангүй. Ингээд Сьюзи Грегийн ажил руу залхаж би нөхөртөөгөө холбоо барьж чадахгүй байна. Өнөөдөр ажилдаа очих нь хэд ажилтан Грег өнөөдөр ажилдаа ирээгүй болохоор манай хоёр ажилтан буудал руу очичгоо. Очихоор нь буцаад холбоо ярья гэж хэлдэг. Сьюзи энэ үед маш их хайсан. Магадгүй ямар нэгэн зүйл мэдэрсэн бах. Ингээд хоёр ажилтан Грег өрөө болох 348 тоотын хаалгыг тогшлоо. Дотроос ямар ч чимээ гарсангүй. Нилээ удаан тогшны эцэст буудлын хүлээ авах хэсэг рүү очиж манай нэг ажилтан энд байрлацгаа. Ямар нэг юм болсон юм шиг байна. Хаалгаа нээхгүй байна гэж хэлдэг. Ингээд буудлын менежер тэр дороо 911 дуудлага өгч Грегийн өрөө рүү гүйж хаалгыг онгойлгодог. Гэтэл 348 тоот өрөөнд Грег өгсөн байла. Цагдаа түргэн тусламжийнхаа ирэхэд энэ өрөө яг л саавн шиг халуун байв. Грег ямар байдалтай олцсон бэ гэвэл хаалганы урд нүрээрээ унсан байдалтай. Зүүн гартаа тамхины иш бариад хөшсөн байла. Тамхи иш үртлээ шатаад дууссан байв. Яг л тамхи татчихад өгсөн юм шиг харагдсан. Энэ эргийг скат гэх мөрдөгч хариуцж авдаг. Энэ үнийг хинч харсан мөрдөгч гэж хэлэхээрсэн бөгөөд хуцалтын хев маяг, биеийн галбир, үсний тасалтын түүнийг мөрдөгч гэдгийг хилээд өгчөйсөн. Тэрээр спатад мөрдөгч мэрэгэн мутагч идэв гэсэн. Мөрдөгч хэргэн газрыг тойрч утсан. Ингээд Грегийг газар унсан байхыг харахад хүн дайрсан юм шиг харагдчихаач харин өрөөнд хүн орж ирсэн шинж огт байхгүй байлаа. Хэрвээ ямар нэгэн зодоон дайралцаан болсон бол бүх зүйл байрандаа байхгүйгээс гадна Грегийн хуруунд тамхин тэр чигтээ үлдэхгүй байсан мэт. Тэнд цусны толбч байсангүй. Тэгвэл Грег яаж үхсэн бэл? Скот мөрдөгч түүний эд зүйлсийг нь авсан болов уу гэд шалгаж үзсэн ч
өмднийх нь карманд төрөвч нээсэн бөгөөд дотор нь 100 долларын дэвсгэрт 10 гар байжээ. Тэгэхээр энэ бол дээрэм биш гэсэн үг. Грегийн биенээс шархолтоог болохоор магадгүй хар тамхи хэрглэж байгаа ийм зүйл болсон юм болов уу гэж шалгасан ч тиймэрхүү зүйл байсангүй. Ингээд Грегийн хажуу өрөө өөдөөс харсан өрөөний хүмүүсээс ярилцлага авдагч нэмэр болсонгүй. Грегийг нас гарсан эдгийг дүү Майклын Сьюзигээс мэджээ. Ямар ч гэмтэлгүй нас гарсан нь үнэхээр цочтмор. Сьюзи манай нөхөр ямар ч архаг өвчин байхгүй. Хар тамхи хизээж хэрглэж байгаагүй. Нөхрөө эмнэлэг тэмтж байгааг нь ч харж байгаагүй. Гэхдээ манай нөхөр тамхи их татдаг байсан нь үнэн гэж хэлдэг. Зурагтаар тамхинаас гарахын ач тус нас ахих тусам дасгал хөдөлгөөн их шалтгаан гих мэт нэвтрүүлэг гарах юм бол Сьюзи Грегт байнга чи дасгал хийгээч. Нэг удаач гисэн шинжилгээ өгөөч. Тамхиа болиоч гэж байнга үгэлдэг гэсэн. Гэхдээ Грег сонсцоо дүрч эсэгдэггүй. Ханиалгаал тамхиа татдаг гэсэн. Сьюзи 10 гаруй жил үгэлсэн ч огт сонсохгүй болохоор түүлдээ бууж өгсөн. Энийг сонсоод мөрдөгч аа гадны нөлөөгүй насарсан байж болох юм байна гэж утдаг. Грег найз юм уу иргэн тойрных нь хүмүүс гинти үхлээр өгсөн тохиолдол сонсох юм бол үнэхээр хатаарчлаа гэж хэлдэг гэсэн. Би ч гэсэн ийм байдалтай үхгийг хүсдэг. Харах, шувууч анзаархааргүй өвдөлтгүй үхдэг бол сайхан даа гэж хоол идэж явах үеэрээ хэлчихсэн удаатай. Тим болохоор Сьюзи нөхрөө өрөвдөжсэн ч тэгж их хүснээр үхэж дээ гэж баг зэрэг ботсон байна. Энэ орн Грегийн задлан шинжилгээний хариу гарчээ. Грегийн цогцыг Техасын Джефферсон дүүргийн шүүх шинжилгээний төвд хүргэсэн. Томи Браун гэдэг хүн задлан шинжилгээг хариуцсан. Нас өндөр, туршлагатай нэг юм байжээ. 45 минутанд задлан шинжилгээ хийж дуусгасан бөгөөд хариу нь хүн амьны эрэг гэж гарсан. Грегийн цогцос үнэхээр нууцлаг байлаа. Түүний биеийг гаднаас нь харахад хоёр гэмтэл гарсан. Эхнийх нь Грегийн зүү ир үргэцнээс болоод шалбарсан юм шиг болсон байв. Магадгүй газар унаад хевсэн дээр үргэцсэн баг. Хоёрдох нь төмсгнөөс нь ойролцоогоор 0.5-аас 1 см цоролт илэрсэн. Арьс нь ургацсан байсан гэсэн үг. Биеийн доод хэсэг, өгзөг, аарц гих мэт газруудаар хөөрчээ. Гэхдээ яаж гад юм болсон? Багжаар цогсон уу, юугаар цогсон бэ гэдгийг нь задлан шинжилгээгээр илрүүлэх боломжгүй. Грегийн биед гэмтэл дандаа доод хэсгэр нээсэн бөгөөд хөхрөлт нь жижиг хэмжээтэй. Шарх нь бага боловч эргэтэн нь хагарсан дотор их хэмжээний цус алдсан бөгөөд 30 секундын турш дотор цус алдаж удалгүй нас баржээ. Мөн элэг ходоодноос цус алдаж хавраг хугарч зүрхнээс үртэл бага зэрэг цус алдсан. Нэг бол маш хүчтэй том биетэй хүн зодуулсан эсвэл машинд мөргүүлсэн үед дотор цус маш их алдсан юм. Гэхдээ Грегийг гаднаас нь харахад гэмтэл бараг байхгүйсэн мөртлөө дотор эргэтэн аимшигтай байсан. Ингээд дүгнэлт нь ямар нэг цочролын улмаас дотор эргэтэн хагарч цус алдсны улмаас нас орсон хүн амьны эргээ гэж дүгндэг. Скот мөрдөгч энэ тайланг аваад хүн амьны эрг гэж үү? Гадны нөлөөгүй биш гэж үү? Гэд гайхдаг. Маш их тамиг татдаг хүн эрүүл мэндтэй анхаараагүйгээс болоод нас орсон юм шиг байхад яагаад ийм хариу гарч байгаа юм бол гэж гайхдаг. Шалгалтын явцад өрөөнд хин нэг орж ирсэн шинж тэмдэг илрээгүй. ДНХ хурууны хээж байгаагүй. Тэгэхээр хин зогсон гэсэн үг үү гэд маш их гайхдаг. Скот ганц хоёр удаа хүн амьны эрэг дээр ажиллаж байгаа юм биш. Хүн амьны эргийг эхнэр нөхөр эсвэл өртөө хар тамхины намжт идэг. Ядаж хэргийг шалгахад камерын бичлэг ДНХ зэргээр сэжигтэн гарч ирдэг. Гэвч ийм нууцлаг хэрэгтэй анх удаа таарчээ. Скот хэрвээ зодолцсон бол коридор зодолцсон юм болов уу гэж бодсон. Яад гэвэл өрөөнөөс дэмжлэг олтоогүй. Энэ буудлын коридорт ямар ч камер байхгүй. Хинэг Грегийг коридорт зодчгоод 348 тоо дөрөнд оруулаад орхиод цухцаан гэсэн тамга төвшүүлсэн. Гэсэн ч ойлгохгүй байгаа зүйл бол хэргийн сэтэл. Грег энд амьдардаг хүн ч ажиллаар төр ирчээд явдаг хүн байхад яагаад түүнийг үхтэлэн зодсон юм бол. Ингээд Скот Грегийн нүү Майклаас ярилцлага авдаг. Майкл ахтай өдр болох хамт байдаг байсан. Тэр хизээч хүнд алуулахар хүн бишээ. Арх уудгүй, хар тамхи хэргэлдэггүй. Эхнэрийн араар нь тавьж исэн удаа байхгүй, дайсангүй. Сьюзигээс өөр юм ихтэй байхгүй гэж хэлдэг. Скот энэ үед хэрвээ би буруу хөдлөх юм бол энэ хэрэг шийдэгдэхгүй байж магадгүй гэж санаан зовж исэн. Энэ үед харин нэг сэжүр гарч ирдэг. Грегийг нас орсон шүн түүний өрөөнд хэн нэгэн орсон нь илэрдэг. Тэр хүн бол цочод буудлын засвар үйлчлэгийг хариуцдаг ажилтан. Ус гарахгүй, тог ирэхгүй, агааржуулагч ажиллахгүй байх үед эрт засч өгдөг ажилтан. Тэр орой Грег Iron Man 2-ыг үзээд попкорн идэх гэжсэн. Буудлын өрөөний пэйжэнд попкорно хийгээд иллюлэг товчийг нь дартал ачаал ихтснээс болоод тог тасарсан.
зөвхөн гэрээгийн өрөө биш хажуу өрөө болон доод давхар тэр чигтээ тоггүй болсон. Агааржуулагч гэрэл зурагт гээд бүгд ундарсан болохоор хүмүүс коридор руу гарч ирээд бөөн шуугаан болсон. Грег фронт руу залгаж тог байхгүй болчлоо, энийг хурдан засаад өгөөч, харанхуу болохоор юу ч харагдахгүй байна гэсэн байна. Ингээд ажил дээр ирж цахилгааныг яндалж өгөөд явжээ. Скот мөрдөгч магадгүй энэ ажилтан Грегтэй маргалтаа зодолцсон юм биш байгаа гэд судлаад үзтэл тэр ажилтан өмнө бэлгийн гэмт хэрэг хийж исэн юм байжээ. Скот тэр үед Грегийн гэмтлүүд дотор цусаалтал зэрэг нь энэ ажилтны хийсэн хэрэг гэж бодоод тэр дороо дуудаж ярилцлага авсан. Харин тэр ажилтан би биш ээ, цахилгаан байхгүй гэхээр нь тэр өрөөнд очиж янзалж өгчөөд шууд өрөөнөөс гарсан. Тэгээд тог ирсэн үгүйг шалгаж явсан. Тэрнээс хойш Грегийн өрөө рүү дахиж очиогүй. Би өмнө нь ял авч ирсэн нь үнэн ч гэсэн ингэж сэжиглэж болно гэж үгсэн байна. Скот энэ ажилтан Грегийн өрөө рүү ороод гарсан хугацааг харахад хитрхи богинолоо. Цочид буудлын байгууламжийн баг хизээ аль өрөө рүү явснаа, тэр өрөөнд ямар засвар хийснээ, хідэн цагт буцаж орж ирснээ бичдэм байна. Баримттай байсан учраас энэ ажилтан зүгээр явууллаа. Грег 348 тоотд байсан. Харин 349 тоотд Ленс гих нэртэй цахилгаанч байрлажээ. Ленс Висконсин мужаас ирсэн. Грегтэй адилхан Вермонтод томилтоор ирээд нилээ дутжсэн. Ленсийн хамт ажилтан хүмүүс нь ч бас энэ буудалд байсан. Бүгд өөр өөр өрөөнд орсон ч тэр орой бөөндөө хамт юм ярьж арх ухаар Ленсийн өрөөнд цугласан байна. Мөрдөгч Скад өмнө нь Ленстэй уулзчихсан. Грегийн цогцыг анх олох үед цагдаа нар Грегийн өрөөний хажуугаар наашаа цаашаа явж хаалганыхан нурд тууз нааж ах үеэр Ленс эхлээд цагдаа нараас асуусан байна. Өчигдөр орой ямар нэгэн зүйл болоо юу гэсэн. Харин Скад хажуу өрөөнийхөн хүн болохоор өмнөх орой олсон эргийн талаар хальт хэлээд сэчгтэй зүйл харсан үгүйг нь асуусан байна. Харин Ленс үгүй, өчигдөр орой манай өрөөнд хамт ажилладаг хүмүүс маань ирээд бид нар юм ярьж жоох уустаа хажуу өрөөний залууг хараагүй гэж хэлдэг. Харин Скад дотроо тэр орой тог тасарсан. Ленс ажлынхаа хүмүүстэй арх уугаад юм яриад сайхан байж байхад нь тог тасархаар уран нэх хүрсэн бахта. Хэрвээ тэр согт байсан бол коридорт гарч ирээд түүнийг хараад муудалцсан байж болох юм байна гэж утдаг. Ингээд Скад Ленс болон түүний хамт ажилладаг хүмүүсийг цагдаагийн газар дуудаж мэдүүлэг авахаар болдог. Грегийг нас барснаас хойш 9 өдрийн дараа тэд цагдаагийн газар ирсэн. Ленс болон хамт ажилладаг тим Трентрик өөр өөр өрөөнд оруулж мэдүүлэг авсан ч анх уулзахдаа ирсэн зүйлсээ л ярьж тараалаа. Харин Ленс энэ ослын талаар хамгийн их сонирхож байсан. Нас барсан хүний Грег гэдэг билүү? Түүнд юу болсон юм бэ? Хэрэг шийдэгдэх нүг гэх мэтчлэн. Харин Скад үгүй, одоохондоо шийдэгдэхгүй. Задлан шинжилгээний хариугаар зодуулж нас барсан гэж гарсан гэхэд аа зодуулж нас барсан юм уу гэд Ленс маш их гайхсан. Скад мөрдөгч энэ яагаад юм бүдүүлэг хандаад байгаа юм бол сэжигтэй л энэ гэж бодоод Ленсээс бид энэ эргийг судалж байгаа, магадгүй хэн энэ эргийг хийснийг мэдэхгүй үз гэхэд би Грегтэй уулзчихсан удаа байхгүй. Бидний хийсэн зүйл гэвэл бөөндөө уулзаж юм ярьж арх уусан. Ингээд л болов. Ямар ч энэ буудалд хэдэн сар болсон болохоор хэрэг гарвал хизээч хамаагүй мэддэгдэрэ гэж хэлдэг. Ингээд онцгой сэжигтэй зүйл байхгүйс учраас тэднийг явуулдаг. Цагдаа нар бүх боломжтой зүйлсийг судалж үтсэн ч үр дүнд хүрсэнгүй хэдэн 7 өнөг өнгөрлөө. Энэ нэрэг баг багаар төрдөг байшин шиг болсон. Ингээд эхнэр Сьюзи болон дүү Майкл нь цагдаагийн газар ойрлж энэ хэвээрээ байвал хэрэг дарагдаад өнгөрөхгүй гэж үг сэрэлээ. Мэдээж хүнээ алдсан гэр бүл хамгийн хэцүү байгаа. Ингээд 11 сар болж хэрэг гараад аль хэдийнэ 2 сар өнгөрсөн. Сьюзи Майкл хоёр хувийн мөрдөх хөлсөлхөөр төлөвлөж байлаа. Тэр үед Техас мужийн Хьюстон хотод холбооны мөрдөг товчооны алтартай мөрдөгчд ажиллаж байсан. Скад мөрдөгчдтэй уулзаж нотлох баримт болон шүүх шинжилгээний дүгнэлт гээд хэрэгтэй холбоотой бүх бичиг баримтыг үзүүлсэн ч хитрхи нууцлаг болохоор энэ эргийг авахын олцсонгүй. Сьюзи маш их бухимдаж нөхрөө яг яаж амиа алдсныг нь ч мэдэж чадахгүй явуулна гэж үгээд зөвхрөнгөө барьжсэн. Цаг хугацаа өнгөрсөөр өвөл олжээ. Цагдаа нар энэ эргийг орхиж аль хэдийнэ өөр өрөө рүү анхаарлаа хандуулад эхэлсэн байлаа. Ингээд 6 сар өнгөрнө. Цагдаа нар энэ эргэд бууж өгсөн ч ар гэрийнх нь бууж өгсөнгүй. Сьюзигийн өмгөөлөгч найз нь нэгэн мөрдөгчийн талаар түнд ярьдаг. Өчнөө сар жил шидэгдээгүй эргийг тэр мөрдөгч 2 өдрийн дотор шидээд хэрэгнийг барьсан. Надад дугаар нь байгаач энэ мөрдөгч завгүй болохоор уцаа авах хэсгийг нь мэдэхгүй байна. Зурагтаар хүртэл байн гардаг алтартай мөрдөгчөө гэж хэлээд дугаарыг нүгдэг. Энэ мөрдөгч бол бидний сайн мэдэх Кен Брэнн мөрдөгч байлаа.
Сьюзи гэртээ ирүү үгүй юу шууд Кен руу залхсан. Гэтэл залхсан даруй Кен шууд уцаа аваад Кен Бреннан байна гэж хэлдэг. Харин Сьюзи би нарийн бичгийг тань уцаа авах хаа гэж бодсон. Та үнэхээр Кен Бреннан мөрдөгч мөн үү гэхэд тийм ээ би яг одоо гольф тоглож байгаа болохоор ярих зүйлээ хурдан яриарай гэж хэлдэг. Ингээс Сьюзигийн ярьсан бүх зүйлийг сонсоод уцаа салгах үедээ та биеэ сайн модоороо удахгүй эргээд холбогдёо гэж хэлсэн байна. Тэгвэл Кен Бреннан гэж хинбэ гэдгийг та бүхэндээ танилцуулъя. Гадаа төрхийг нь харуул өндөр сайхан бие хатай хүчтэй харагддаг. Хүзүүний зүйлд бүгд гихмит зүйлүүдэд дуртай, мотоциклонох дуртай, хүн чанар сайтай нэг. Залуудаа Лонг Айлендэд цагдаагаар ажиллаж, дараа нь харт амхтай тэмцэх газар мөрдөн байцаагчаар ажиллаж исэн туршлагатай. Америкт болсон хамгийн хэцүү эрхүүдийг маш хурдан шийдвэрлэдэг чадварлаг мөрдөгч. Дараа нь ажлаасаа гараад өөрөө хувийн мөрдөгчийн газар нээж хэрвээ хэрэг гарах юм бол унтахаас босоод бүх цагт ажилладаг. Тэрээр өөрөө хэлэхдээ мэдээж намайг хөсөлж авчихсан хүмүүсийн урьдчилгаа төлбөр чухал ч гэсэн миний зорилго бол хэрэгтнийг заавал барих гэж хэлдэг. 2005 онд болсон миний сарын өмнө ярьсан Майами цочид буудалд болсон хэргийг шийдвэрлэх явцад хэвлэл мэдээллийнх нь түүнийг их сонирхсон. Ингээд од супер мөрдөгчийн игнэнд орсон байна. Хид хидэн удаа нэвтрүүлэгт орсноор хүмүүс ийм ч хэрэг шийдэж өгөөч, тийм ч хэрэг шийдэж өгөөч гэж энэ тэндээс хүсэлт явуулсаар байлаа. Харин Кен эхлээд хэргийг сонсч үзээд хийж чадна гэсэн хэрэг дээрээ ажилтдаг байжээ. Кен Грегийн хэргийг маш их сонирхож байсан. Маш нууцлаг байснаас гадна хэрэг болоод 6 сар өнгөрсөн. Ингээс Сьюзигийн хүсэлтийг хүлээж авдаг. Кен эхлээд Сьюзитэй уулзахаар очиод Грегийн талаарх жижиг сайжиг гэлтгүү бүх зүйлийн талаар асуудаг. Зан чанар, хобби, харилцаа, даатгал байгаа эсэх гих мэт зүйлсийн талаар маш олон цаг ярилцаж дуусаад гарахынхаа өмнө Грегийн эрэгт эхнэрийн хувьд сонир санагдчихсан зүйл байна уу гэж асуудаг. Харин Сьюзи үннийг хэлэхэд Грегийг олоход өрөө нь маш халуун байсан гэсэн гэж хэлдэг. Кен тэр яга сонин гэж Техас угаасаа халуун газар биш гэж үү гэхэд манай нөхөр унтахтаа байн эркона хасаагаад хүнжлөө нөмөрч унтдгаа. Иннээс болоод манай цахилгааны төлбөр өндөр гарч бид байн маргалддаг байсан гэжээ. Ингээд оройн Кен Скаттай уулзаж нэг газар шар ариг уунгаа ослын талаар ярилцдаг. Скат анхнаасаа л Кенд дуртай байсан. Гар бариад хамтдаа чадах бүхний хийцгээе гэж хэлдэг. Маргааш нь Кен Скат хоёр элегант цочид буудал руу очив. Аль хэдийн бүгдийг нь шалгаа затлан шинжилгээний хариу гарчсан байсан. Кен хэсэг хугацаанд 348 тод өрөөг шалгаж Сьюзитэй холбоо ирдэг. Тэрээр Сьюзи Грег баруун гараараа бичдэг байсан уу? Зүүн гараараа бичдэг байсан уу гэхэд баруун гар гэж хэлдэг. Кен тэгвэл Грег баруун гараараа тамхиа татдгүй зүүн гараараа тамхиа татдгүй гэхэд байнга баруун гараараа барьж татдгаа гэж хэлдэг. Юуны өмнө Кен Сьюзитэй ярилцах үеэрээ Грег байнга эркон хасаалттай унтдгаа гэдгийг мэдсэн. Энүүгээр түүний нас барсан цагийг тооцоолж чаддаг. Учир нь тэр байнга эркон хасааж унтдаг. Тийм болохоор тэр өдөр ч гэсэн өрөөндөө орж ирсэн даруйда эркон хасаасан байх. Гэхдээ попкорн хийх гэж гад тог тасарсан тэр үед эркон ч бас унтарсан гэсэн үг. Буудлын ажилт ирээд цахилгааныг янзалж дахиад тог ирсэн. Тэр үед 8 цаг 30 минут болж исэн бөгөөд грекч амд байсан. Ажилтныг явсны дараа үргэлжлүүлээд Iron Man 2-ыг үзжээ. Энэ үедээ эркон унтарсан байгааг мдээгүй. Тог тасраад удаагүй ирсэн болохоор өрөөс хэрүүхэн хിവэрээ байсан гэсэн үг. Тэгсэн ч өрөө эргээд халуун болоход нэг их хугацаа орохгүй. Техас үнэхээр халуун чийгтэй газар өдөртөө нэмэх 30 градусаас дээш халт шөндөө нэмэх 20 градусаас буудгүй. Гэтэл ингэж их халж яхад агааржуулагч унтарсан байсныг мэдхийхээ өмнө нас барсан. Өөрөөр хэлбэл буудлын засварын ажилтан гарв үгүй юу грэг үхсэн гэж тамгалсан. Хоёр дахь тамгалал бол тамих. Кен Скатад грэгийн гарт тамих байсан гэхээр тэр зодуулт нас барсан юм бишээ гэж хэлдэг. Скат гайхсан. Гайхах нь ч аргагүй. Задлан шинжилгээний ариу цагдаагийнхны дүгнэлт альпын ёсоор халтлахад өртсөн хүн амь нэрэг гэж дүгнсэн байсан. Скатээ сэжиглэж байгаагаар Грегийг коридорт хөнөөгөө цогцыг өрөөрөө зөөгөө цухцаан. Тийм болохоор өрөөнд цэвэрхэн ямарч ДНХ-ийг олтоогүй гэсэн таамаглалтай байсан. Гэтэл Кен үгүй ээ. Грег олдохдоо гартаа тамхитай байсан. Хэрвээ Грегийг коридор зодоод өрөөрөн зөөсөн бол гарт нь яаж тамхиныш байх юм бэ гэж Скат тэлдэг. Харин Скат би ч гэсэн тэгж бодцооч гинт хэрэгтнүүд Грегийн гарт зориуд тамхиныш бариулсан ч гэж болно гэж хэлдэг. Кен хэрэгтнүүд зүгтгээд завгүй байх та тамхиныш хуруунд нь авчулна гэж үү?
Тэглээж тэгж гаад ДНХ нь үлдвэл яг болж гинэ гэж хэлдэг. Харин Скат тэгвэл Грег өрөндөө нас орсноос гадна үхэх үедээ тамиг татчихсан гэсэн үг үү гэхэд Кен үгүй ээ залан шинжилгээний хариуг хар. Доктор эрхтнүүд гэмцэн. Дээрээс нь 30 секунд цус алдсан. Ийм хүн үхэж байгаа хүн яаж тамиг татах юм бэ гэж хэлдэг. Кен хэргийн талаар ингэж таамаглав. Грег эхлээд тамиг татчихад гинэт унсан. Тэгэд гадагшаа гарах гэж хичээсэн. Хаалганы хажууд очоод баруун гараараа хаалга онгойлгохоор баруун гарт исэн тамхиа зүүн гараараа барьсан. Баруун гартаа хүн болохоор өөрийн мэдлгүй баруун гараараа хаалга онгойлгох гэж оролцсон гэсэн үг. Гэвч хаалга онгойлгож чадлгүй хаалганыхаа урд нас орсон. Тийм болохоор Грегийн гарт тамхиныш байсан гэсэн үг гэж тамгилдаг. Харин Скат тэгвэл зодуулж нас ораагүй бол дотор эрхтний гэмтлийг юу гэж тайлбарлах юм бэ гэхэд үнийг бага багаар илрүүлнэ. Би хажуу руу нисэн цахилгаанч дэг сэтгэлж байна. Тэр хүмүүсийг шалгахсан уу гэхэд Скат би аль хэдийнээ шалгачихсан. Сэтгэгдэл зүйл байгаагүй гэжээ. Кен задлан шинжилгээсээ имж болох Томитой уулзгаар очдог. Грег үнэхээр зодуулж нас орсон уу? Зодуулж нас орсон бол яг ямар байдалтай аль талаасаа зохиулсан бэ гэдгийг битгий хүссэн. Харин Томи миний задлан шинжилгээ зүв үү? Тэр зодуулж нас орсон. Хин нэгэн миний төмсгийг маш хүчтэй хөшгөлөх юм бол үхэх боломжтой. Жишээ нь Брюсли шиг тулааны чадвартай хүн нэг л удаа өшгөлөхөд өөр бэртэл авах шаардлагагүй хүнээ. Хажуу өрөөнд нь цахилгаанчд байсан гэсэн. Тэд барилгын талбай дээр ажилладаг бол хамгаалалтын хувц өмсдгөө гэсэн үг. Хэрвээ тийм барилгын гутлаар өшгөлөх юм бол хүн үхэх боломжтой гэж хэлдэг. Барилгын гутал гэхээр та бүхэн мэдчихэх. Хөлийг хамгаалахын тулд урд талд нь хатуу төмөр ганаар хийгдсэн байдаг. Хатаас нэр гიშгсэн ч өвтгөөргүй хатуу хийгдсэн гутал. Кен Томитой уулзсныхаа дараа сони юм да. Дайрч зодсон хэрэг биш л энэ да гэж боддог. Ингээд буудлын камерын бичлэгийг бүгдийг нь гэртээ авчираад нэг нэгээр нь шалгаж эхэлдэг. Буудлын үүдний хэсэг, машины тогсоол гих мэт газруудын камерын бичлэгүүд байсан. Грег ажлаа тараад буудл руу орж ирж байгаа мөн хажуу өрөөний цахилгаанчид ч бас орж ирж байгаа бичлгүүд байсан. Тэд буудлаас гарч машин тогтоол руу очиж хаа нэг тийшээ явж исэн бичлгүүд байсан ч сэжигтэй зүйл байсангүй. Ингээд Кен хэргийг мөрдөөд нэг сар өнгөрчээ. Кен хажуу өрөөний цахилгаанчдаас дахиж мэдүүлэг авах хэрэгтэй гэхэд Скат би аль хэдийнэ мэдүүлэг авцсан тэгш шаардлагатай юм уу гэхэд Кен үгүй. Тэднийг таньдаг мөн ажлынхын хүмүүстэй уулзах хэрэгтэйгээд гурван цахилгаанч болох Lens, Team, Trendy нарын дотны олон дотн биш хүмүүстэй нэг нэгээр нь ярилцлага хийдэг. Тэгсэн ч сэжигтэй зүйл гарч ирсэнгүү. Ингэж хаад тэд Эрен гэх хүний тухай олж мэддэг. Цахилгаанчдын ахлах даргаар ажиллаж исэн Эрентэй уулзахад тэдний байрлаж исэн өрөөнөөс бууны дуу сонсож исэн гэж хэлдэг. Гэтэл Скат байранд болсон бууны эргүү би ч гэсэн тэр эргийг санаж байна. Гэхдээ бидний асуусан эрг танха эргээ. Энэ хоёр өөр гэж хэлдэг. Харин Эрен тийм тэгвэл хамаагүй юм байна те гэж чимэг болсон. Харин Кен энэ үгийг сонсмогцоо толгойд нь нэг бодол зурс хийж орж ирсэн. Кен хэрэг шалгах болгондо хизээж орхитггүй зүйл бол буу байсан. Сэжигтэн хохрогч ар гэрээхэн нь бууны талаар ярих юм бол заавар шалгадаг зуршилтай. Энэ удаад ч зүгээр өнгөрүүлэхгүй дэлгэрэнгүй асууж эхэлдэг. Гэтэл хажуу өрөөндөөс нь цахилгаанчдын нэг Lens барилгын ажилтны дотор байранд цогтуудаа буу аваад шуугаан тарьж ирсэн удаатай бөгөөд цагдаа нарыг ирсний дараач үргэлжлүүлэн шуугаан тарьсаар гэж. Энийг сонсоод Кен Скат дахиад хэргийн газар руу явцгаая. Бууг олъё. Грег буудуулсан гэж хэлдэг. Энэ үед Скат энэ Кен яг галзуурчих гэж бодсон. Би энэ эргийг шалгаад жил болж байна уу? Юун бууй? Юун бууны тухай яриад байгаа юм бэ? Яагаад ийм тэнийг юм яриад байгаа юм бол гэж бодсон ч буудл руу хамт явдаг. Хоёр мөрдөгч дахиад буудл руу очиж 348 тоо дөрөөр очдог. Гарч идэв авч хан тааз шал руу тусган тавилганыг зөөж хайж эхэлсэн байна. Шүүгээ таазны ордох цайг хүртэл шалгасан. Кен Грег буудуулж нас орсон гэсэн мэдрэмжээсээ салж чадахгүй байла. Бүгдээрээ одоо нэг зүйлийн талаар онцолж ярилцах хэрэгтэй. Хэрвээ буудуулсан бол цус маш их гарна гэж бодож ээж магадгүй ч цус гарахгүй ч байдсан байна. Гэхдээ маш ховор тохиолдолд. Буу эсвэл сумны төрөл бууцсан зай хохрохчийн өмссөн хувц гих мэтээс хамаарч цус гарахгүй ч болт юм байна. Кен иннээс олж Грег зодуулаагүй буудуулсан нь үнэн байхаа гэж бодож исэн. Ингээд Кен Скот хоёр нилээн удаан хайсны эцэст
хананд орон гарсныг олжээ. Холоос харвал мэдэгдэхгүй ч оройос сайн харвал дүх байгааг харж болохоор юм. Мөн хажуугийн өрөө буюу цахилгаанч дүүрэг болох 349 тоот руу ортол эсрэг талын ханан дээр гарсан нүхийг ягаан зүйлээр бүгэлсэн байлаа. Кен үрээд үзтэл ямар нэгэн нунтаг гарт нь алддаг. Ямар ч шалтгаангүй нэртэл шүдний ойлаа. Хин нэгэн энэ ханны нүхэнд шүдний ой ижээ. Тэр ог маажих тусам нүх гарч ирсээр эсэн. Кен энэ нүхийг хараад шууд нүхний урд зогсож үзтэл яг өгзгөнд харж исэн. Кен гэрэг хоёр ойролцоо өндөртэйсэн. Ингээд Кен энэ бол бууны сумны нүх. Хажуу өрөөнөөс гэрээгийг буудсан байна гэхэд Скат тэр дороо мөрдөн байцаах багийг дуудаж нүхийг наривчлан ухаж нүхэндээсн шүдний ог шинжилж цэвэрлэхэд хананд нефт нүх гарсан байлаа. Ханны цанаас буудсан байна. Тэгэхээр сум хаашаа явсан бэ гэдгийг лазраар үзэхэд Грегийн хевтэж байсан орны дэрэн дээр лазар тусдаг. Ингээд Кен Грегийг орон дээрээ хевтээд тамиг татаж кино үзэж байхад нь хажуу өрөөний цахилгаанчдын нэг нь ямар шалтгаанаар гэдгийг нь мэдэхгүй ч хажуу өрөөнөөс нефт буудаж хевтэж байсан Грегийн төмсгийг онсон гэж үздэг. Цагдаа нар дахин шалгалт хийж авах үеэр Кен задлан шинжилгээ хийсэн юмч Томи дээр дахин очоод Грег буудвал насварсан гэж хэлэхэд Томи залхсан байдалтай. Байж боломгүй зүйл бити яриад ээ. Миний хийсэн задлан шинжилгээ хэд хилээд ээ. Грег зодуулж насварсан нь үнэн гэж хэлдэг. Харин Кен маш тайнар эмчээ. Би ч ихсэ ойлгож байна уу? Гэхдээ бид нар хүн шүү дээ. Мөрдөн шалгахад ч алдаа гаргадаг. Задлан шинжилгээг ч ихсэн хүн ийдэг болохоор алдаа гаргаж болно. Намайг хэргийг шалгахад буудуулнаас өөр хариу гарахгүй байна. Би зөрүүлээ байгаа юм биш. Задлан шинжилгээнд алдаа гарсан эсгийг дахиж шалгаад өгөөч ээ. Сэжигтнийг яллах ёстой байтал задлан шинжилгээний хариу өөр байх юм бол гим буруутай болоход хэцүү штэ. Танаас шалгаж өгөхийг хүсэж байна гэж хэлдэг. Харин Томи зүрүүдэлсэрэлээ. Тэрээр би дахиад хэлье. Грег буудуулж нас барсан юм биш ээ. Би олон жил задлан шинжилгээ хийсэн. Гэтэл миний шинжилгээг буруу гэж гам уу гэхэд Кен тэгвэл задлан шинжилгээг дахин хийя. Грегийн бид сум нь үлдсэн байх ёстой гэсэн ч Грегийг аль хэдийнэ чандралсан байлаа. Сум байсан ч хайлсан баг. Кен маш их бухимдсан. Тэрээр задлан шинжилгээний хариу буруу гарах боломжтой гэж үздэг. Яагаад гэвэл тентгийн офис яг л хогийн цэг шиг байсан. Ширээн дээр нь хаана юу байгааг мэдгэдэггүй хэдэн зуун хуудас, бичиг цаас, үзэг бал, өдрийн хоолны хайрцаг, хизээ хасгарсан нь мэдгэдэггүй кофе гэх мэт зүйл эмэгч замраагүй байлаа. Кен энд задлан шинжилгээний хариу гардаг гэж үү? Ийм газар задлан шинжилгээний хариу зөв гарна гэж байх уу гэж бодсон. Дараа нь Томигоос задлан шинжилгээний зургийг чултхаа өгөөч гэхэд арай гэж нэг юм өгсөн. Кен зургуудыг аваад нэг нэгээр нь асууж эхэлдэг. Илэг хаан нэдэг үлээ. Зүрх хилэгний хаан нэдэм бэ? Бүх эргэтнүүдийг нэг сумаар буудаад гимтэх боломжтой юу гэхэд Томи уралж яагаад байнга буу буу гэдээ байгаа юм бэ гэдэг. Харин Кен за ойлголоо доо. Гэхдээ нэг сумаар буудахад бүх эргэтэн гимтэх боломжтой юу? Энэнд хариулаад өгөөч гэхэд тэрээр боломжтой гэж хариулдаг. Кен дахиад нэг зураг авдаг. Тэр нь зүрхний зураг байсан. Зургийг аваад хэсэг харжгаад эмчээ энэ сумны нүх ээ штэ гэж хэлдэг. Томи анханасаа Грегийг зодуурш насарсан гэж үзсэн. Гэтэл сайн хараад үзтэл зүрхэнд нь нүх гарсан мэжээ. Сумны нүх. Томигийн толгойд би ингээл сүрлээдэй гэсэн бодол орж ирсэн. Хэлэл мэдээллийнх нь намайг зүгээр орхино гэж байхгүй гэж хамгийн түрүүнд бодсон. Юу болсон бэ гэхээр Грег орон дээрээ хевтчихэтэл хажуу өрөөнөөс ханыг нэвтэлж буутсан. Сум Грегийн төмсгийг оноод дээшээ бүдүн гиц, бөөр, элэг, хавиргыг оноод зүрхэнд хүрсэн. Ингээд 30 секундэд дотор цус маш их алдаж насварсан. Би мэрэгжлийн урлагийн эмч биш ч гэсэн тайлбарлах гад үзье. Төмсгний арьс маш нимгэн байдаг. Ингээд сум орж ирэхэд сумыг залгисан юм шиг болсон. Ирзэний имийг нүхэлж цоолохоор нүх нь харагдтгүй штэ тэрнтэй адилхан хэрвээ гидэс гар гих мэт газар буудахад булчингууд урагдаж цус гардаг харин Грегийн төмсөг зөвхөн хавдаж шархалсан төмсөг рүү буудвал бүх тохиолдолд ийм болно гэсэн үг биш л дээ харин Грегт ийм зүйл тохиолдсон ингээд Кенскат хоёр хажуу өрөөндөөс Lens Team Trend 3-ыг хэрэг гарснаас хойш 8 сарын дараа дахин мэдүүлэг авахар дууддаг. Тэд энэ үед Висконсин руу явсан байв. Кен уцаар хэд хэдэн зүйл асуусан ч ослын талаар мэдэх зүйл байхгүй гэж хариулдаг. Харин Скат Кен хоёр тэдэнтэй уулзахаар Висконсин руу явдаг. Онгоцоор цаг нисээд тентгийн цагдаагийн газарт тимийг дуудсан.
Тэр үнэхээр ээлдэг байж асуусан бүх зүйлд хариулж хажуугийн өрөөнд хүн үхсэн гэдгийг л мэднэ. Гэхдээ яг юу болсныг нь мэдэхгүй байна. Тэр шөнө ямарч чимээ гараагүй, онц зүйл болоогүй гэж хэлдэг. Тэрээр бууны талаар огт яриагүй бөгөөд зөвхөн өөртөө ашигтай мэдүүлгийг өгч ийсэн. Ингээд мэдүүлгээ бичиж гарын үсгээ зураад нэгийгээ дуудсан. Байцаалт бараг дуусчих үед тийм баг зэрэг тайвширсан байдалтай. Би одоо явж болно гэдэг гэхэд Кен дууссан л та. Гэхдээ одоохондоо явж болохгүй. Тийм. Одоо зөвхөн үннээл яриарай. Бид нар тэр шүн юу болсныг бүгдийг нь мэдчихэе. Чи Ленстэй хамт шоронд орохыг хүсээд байгаа мó гэхэд тийм сандарч. Би яагаад Ленстэй шоронд орно гэж гэхэд Кен энд юу гэж бичснийг харж гинүү. Энийг нэг уншаад өгөөч гэдэг. Тийм. Өгсөн мэдүүлэг бодит байдлаас өөр байх юм бол шийтгэл хүлээнэ гэж уншдаг. Кен чи саяхан бид нарт худлаа ярьлаа. Ленстэй дотн болохоор түүнийг хамгаалж байгааг чи ойлгож байна уу? Гэхдээ чамайг шоронд орвол эхнэр хүүхдүүд чи яаж амьдрах юм бэ? Чиний мэдүүлгийг бид нар арай нотроодор баталгаажуулаагүй байна. Баталгаажуулчих юм бол худал мэдүүлэг өгсөн хэрэгт орно. Үннээ хэлэхгүй мүү гэж шахдаг. Эцэст нь тийм үннээ хэлдэг. Үүний дараа тренд ч бас ирж ленс буцаан гэж үннийг хэлдэг. Хэрэг гарсан өдөр юу басныг тайлбарлаж өгье. Грег өглөө нас барсан байдалтай болсон. Өмнөх оройн хажуу өрөөнд залуучууд арх ууж байсан. Ленс тим тренд нар ажиллаад хараад цугларч шар арх ууж байсан. Гэтэл ленс трендэд хөөе. Миний машинд нэг шил виски байгаа. Тэрийг аваад ир хамт ууцгаая. Бас машинд буу байгаа. Тэрийг ч бас аваад ирээрэй гэж хэлсэн. Тренд юуж бодолгүй машин руу явж виски олон 99 мм-ийн лир ажир гих бууг авчирсан. Ингээд тэр гурав орон дээрээ суугаад вискигээ уугаад байж итэл ленс согтож бууга гартаа барьж эргүүлж тоглож ийлээ. Тэгээд бууга цэнгэлж трендийн толгойд тулхсан. Энэ үед тренд сандарч бууг хоёр гараараа түлхтэл яг тэр мөчөд ленс буутсан байна. Тэр гурвын хүйтэн үлсэн цувж хэсэг шоконд орсон. Энэ бууны сум яг трендийн хажуугаар нь өнгөрсөн. Ингээд хана руу харахад нүх гарсан мэжээ. Хэдийгээр ханыг нэвтэлсэн ч ийм зүйл болсон гэж төсөөлөөгүй. Тренд үхэх шахсан болохоор маш их айж дотор нь муухайрч өрөөрүүгээ бөөлчхөөр явсан байна. Харин тийм ленс хоёр өрөөндөө үлтэж үргэлжлүүлэн ууж шүн дунд тийм өрөөрүүгээ явжээ. Харин грек гинтл бүх эрхний гимцний дараа хаалга руу ойртох гэж хичээж үүдэнд ирээд тамхиа зүүн гартаа бариад хаалгаа онгойлгож чадлаггүй нас оржээ. Хажуу өрөөний ленс болон тийм тренд 3 маргааш өглөө нь юу ч олоогүй юм шиг гартал цагдаагийн машин түргэн тусламж ирж хин нэгнийг гаргаж байгааг хараад итгэж чадаагүй. Арай өчөгдрийн буудсан бууны сумд оногдсон хүн биш байгаа гэж утсан. Мдээгүй царайлж шүдний хоогоор хананд гаргасан нүхээ болхимууга бүгэлсэн мэжээ. Өөрсдийнх нь буудсан сум хажуу өрөөрөө нефт гарсан байхад нэг удаач болов шалгаад үтсэн бол грэг ингэж өөхгүй ч гэсэн мэлв. Ядаж өглөө түүнийг нас орсныг мэдтээд хэрэгээ үлэх ёстой тал мэдгүй царайлж мөрдөн байцаалтанд тусалжгаад үр эсгэж хэргийг хурдан шийдхийг хүлээж исэн. Ямартай ч Скат Ленс буутай байсан гэдэг мэдүүлгийг авч чадсан. Ингээд тимийг Ленс руу залгаж чанга яригч дээр нь тавилдаг. Тим цагдаа нар надаас байцаалт авсан гэтэл за тэгэд юу болсон мэ гэж асуудаг. Хариуд нь тим бид нар шүн бааранд орсон гэж хэлэхэд өмгөөлөгчийн хэлээрээ гэсний дагуу дуусгах гэж оролцсон ч мөрдөгчд ямар нэгэн зүйл анзаарсан байсан болохоор бууны талаар ярьчихсан гэж хэрхэлэхэд Ленс миний буудсан талаар хэлцсэн юм уу гэж асуудаг. Тиймээ хэлэхгүй бол намайг шоронд хийн гэсэн болохоор ямар ч арга байсангүй. Утгуу чамайг ч гэсэн дуудах ах. Зүгээр хэрэгээ үлээж болохгүй мүү гэхэд Ленс чи галзуурсан юм уу? Өмгөөлөгч задлан шинжилгээний хариуг хараад буудуулж насарсан хэрэг биш гэж хэлсэн. Тийм байхад нотлох баримтч байхгүй. Яаж гинт хэрэгтэн гэж буруудах юм бэ? Яагаад бид хийсэн гэж хүлэн зөвшөөрч байгаа юм бэ гэж хэлдэг. Энэ болгоныг Кен Скат 2 сонсч байсан. Тэр өдрийн шүн Ленс төрүүлээд мөрдөгч Кентэй холбоо ирдэг. Шудраг бус байна. Би хэтэрхий согтуу байсан. Бүгдийг нь тайлбарлаж чадна. Гэхдээ бид нар хийгээгүй ч хийсэн юм шиг харагдчихын гих мэдчлэн тэнэг тэнэг зүйл ярьдаг. Харин Кен би хэрэгтэнтэй ярьдггүй өмгөөлөгчтэйгөө яриулаарэ гэд уцаа салхадаг. Хэсэг хугацааны дараа Ленс баривчлагдана. Прокурорууд Ленсийг буугаар тоглоцоход сум алдаж хана руу буудан сум хажуу өрөө нэвт орохыг харсан ч тэр өрөө рүү очиж аль эсвэл буудалд мидэгдээгүй. Дээрээс нь маргааш нь хүн үхснийг харсан ч цагдаад мидэгдэхгүй худлаа хэлсэн.
Дараа нь бууга нуух гэж оролсон тогтоогцсон гихмит зүйлсийг авч үзээд Ленс Грегийг алсан гэж мэдэгджээ. Ингээд Ленсийг хүн амын нэрэгт буруутгасан. 2012 оны 10 сарын 29-нд шүүх хурлалт Грегийн ихнэр Сьюзи, мөн түүний гэр бүл найзууд бүгд ирсэн бөгөөд Скат Кен хоёр ч бас иржээ. Ленс шүүх хурал дээр бүх зүйлийг хүлээн зөвшөөрсөн. Арих их ууснаас болоод ийм зүйл болсон гэд ар гэр ихнээс нь уурчлахгүйсэн ч аль хэдийнэ оройтсон нь ойлгомжтой. Уурчлалт гуйлаа гэд босоод ирэхгүй штэ. Ингээд Ленс буруутан тогтогдож 10 жилийн хорих ял авсан. Харин Кен энэ үед маш их бухимдаж ялын хэмжээг бага байна гэсээрэлээ. Харин тим Трент хоёрыг мөрдөн байцаах ажиллагаанд өөрсдийн хүсэлтээр оролцсон гэж үздэг. Уг нь өөрсдөө оролцсон юм биш л те. Ямар ч байсан гин буруугүй гэж үзээд сулсан байна. Ингээд энэ хэрэг дууссан. Кен дахин ийм нэг нууцлах хэргийг шийдсэн байна. Одоо түүний хэвлэл мэдээллийн илүү их сонирхож Кенэр хэрэг мөрдүүлэх хүсэлтэй хүмүүсийн цуваа маш их болсон. Гэхдээ Кен өмнө нь хэлсэнчлэн мөнгө олохын тулд биш өөрийн сонирхлоороо өөрийгөө шийдэж чадна гэсэн хэрэгэ мөрддөг чадварлаг мөрдөгч. Харин задлан шинжилгээ хийсэн эмч Томи энергийн дараа жоохон нэр хүнд муутай тэтгэвртэй гарсан. Буудуулж насварсан эргийг өөрийн бартам зангаас олоод зодуулж насварсан гэж зүтгэсээр хэсэн. Гэхдээ ямар ч бууны шарх байхгүй бүх эргэнт нь гэмцэн болохоор буудуулж насварсан гэж хэлэхэд хэцүүлсэн бахалтай. Эцээ эцэст насварсан гэрээг хамгийн өрөвдөлтэй. Зүв зүгээр ажиллаа хийгээд явж исэн өрхийн тэргүүн буудалд ирээд амраад хинт ч буруу зүйл хийгээгүй орон дээрээ хөвтөд тамхиа татчихэ тэл гинэд ханнаас сумд гарч ирээд тэр сум нь ямар ч цус гаргалгүй уул мөргүй учир битүүлгээр түүнийг хөнөөсөн. Маш харамсалтай. Архинаас ол согтож цогцноос олж хийс үйлдэл нь ямар ч гимгүй танихчгүй хүний амийг аваад явсан. Хэрэг хийсэн хүн яг 10 жилийн дараа гараал ирнэ. Харин нас барсан хүн буцаж гэр бүлтэй ирэхгүй штэ. Дүгнээд хэлэхэд арх согтууруулах ундаанаас хологоороо манайхаа. Өнөөдрийн эрэг энэ үрээд дууслаа. Бичлэг маань таалагдсан бол сувгатаа лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Дараагийн бичлэгээр уулзъя. Төр баяртай.